Үзэгчдээ орой мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу? Улсын их хурлын гишүүн, улсын их хурлын дэд даргын их хамгаалан аймагтаа ажиллаж байна. За түүнийг өнөөдөр аймгийн цэргийн хүрээнийхэн хүндэтгэл үзүүлж рапорт өглөө. Улсын их хурлын гишүүн, улсын их хурлын дэд даргын их хамгаалан энэ сарын 4-нд буюу өчигдөр аймагтаа ирсэн. За тэрээр улсын их хурлын дэд даргаар сонгогдсноос хойш аймагтаа анх удаа ирж байгаа бөгөөд түүнийг аймгийн удирдлагууд хүндэтгэл үзүүлэн угтаж авсан юм а. За тэрээр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдааны үеэр ирж 2018 оны улсын төсвийн талаар болон цаг үеийн асуудлаар мэдээлэл хийсэн юм а. За харин өнөөдөр аймгийн цэргийн хүрээнийхэн түүнд хүндэтгэл үзүүлсэн юм а. Манай Khuvsgul аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн хурал хуралдаж 2017 оны төсвийн тодтгол хийж 2018 оны төсвийг батллаа. 2018 оны төсөв батлагдсанаар манай Khuvsgul аймгийн 130 мянган иргэдийн маань ахуй амьдрал дээшилсэн, өрхийн орлого нэмэгдэх, шинээр сургууль цэцэрлэг баригдах, юм хөрөнгө оруулалтын сайхан жил болох ийм баяртай мэдээ бас та бүхэнд хүрэхэд таатай байна. Ингээд Khuvsgul аймгийнхаа ард иргэдийнхаа амар амгалан байдлын төлөө нүд чавчралгүй ажилдаг та бүхэдтэй эрүүл энх сайн сайхан ажлын өндөр амжилт хүсээрөөё. Нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагын 25 жилийн ойн баярын арга хэмжээ манай аймагт үргэлжилж байна. За ойн арга хэмжээний нээлтэнд улсын их хурлын гишүүн, улсын их хурлын дэд дарга инх хамгаалан оролцож, үе үеийн их хурлын төлөөлөгч дарга нарт мэндчилгээ дэвшүүлсэн юм а. Энэ жил Монгол улсын шинэ үндсэн хууль батлагдсны 25 жилийн ой тохиож байгаа. За үүнтэй зэрэгцээд Монгол улсад нутгийн удирдлагын шинэ тогтолцоо үүсч өгдсөний 25 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлж байна. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албанаас сумдын үе үеийн хурлын төлөөлөгчд, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын үе үеийн дарга нар тэргүүлэгчдийн хамт энэ ойн баярыг тэмдэглэн өнгөрүүлж байна. Анхаа өрөөнд бол бид нар бас аймгийн иргэдийн төлөөлөгчтэй оролт үе үед одоо 7 удаа сонгуул болж өнгөрсөн байна. Эндээс сонгогч байсан төлөөлөгчд, төр захиргааны ахмад ажилтнууд, энэ салбарт ажиллаж байсан хүмүүс, одоо нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагт ажиллаж байгаа хүмүүс гэдэг энэ хүмүүсийг оролцуулсан аймгийн нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагын ажилтны анх дахь зөвлөгөөнийг бас зохион байгуулахад бэлэн болоод энэ арга хэмжээ маань эхлэх гэж байна. Нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагын гол зорилго бол орон нутгтаа иргэдэд ая тухтай хууль ёсны дагуу амьдрах нөхцөлийг бий болгох үндсэн үүрэгтэй байгууллага юм а. За тийм ч учраас иргэдийн төлөөлөгчдийн хурал иргэдэд төлөөлж төлөөллийн ардчлалын замаар ард иргэд төрийн хэрэгт өөрсдөө оролцож байна. Өнгөрсөн хугацааны 25 жилийн өрсөлийн түүх бол өрсөлийн хөгжлийн түүх бол та бүхэнд хамаатай. Хэрвээ энэ хөгжлийн түүхийг бид нар тодорхой хөгжил дэвшил байгаа гэж харж байгаа бол та бидний ажлын үр дүн. Энэ хөгжил дэвшил бидний хүссэн хэмжээнд, бидний сансан хэмжээнд, бидний мөрөөдсөн хэмжээнд, бидний хүмүүсийн хэмжээнд хүрч чадаагүй бол асар та бидний ажлын үр дүн гэж бодож байна. Тэгэхээр иргэдийн хайрцагыг бүлээж иргэдийн төлөөлөгч ард түмнийхээ хийж байна гэдэг бол үнээр амаргүй ажиллаа. Би бол энийг сэтгэл шингэсэн ажиллаа гэж бодож байгаа. Өнөөдөр аймгийн цэргийн үйл ажиллагааны хөгжлийн хөтөч хөтөлбөрийн хэрэгжил, энэ хэрэгжлийг бүрэн хамгаалахын төлөө аймгийн засвар намын газар төрийн байгууллагууд бүх түвшиндээ нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагуудынхаа хамтын оролцоо, тэднийхээ дэвшил тусалцаагаар энэ бүх бодлогыг ажиллагаа хэрэгжүүлж байгаа. Өнөөдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын түвшинд, багийн иргэдийн хурал гэдэг бүх түвшиндээ бид төрийн засаглалыг, төрийн бодлогыг хэрэгжүүлэх хамгийн гол оролцоо, тэднийхээ дэвшлийг санаачлах, бодлого үйл ажиллагаандаа хамтын үйл ажиллагаа чиглүүлж өнөөдөр хүрсэн түвшингээ Нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага иргэдийнхээ оролцоотойгоор өөрийн орон нутгийн тулгымцсан асуудлыг одоо хэрэгжүүлэх, дүрм батлах. Энэ чиглэлээр бол одоо асар дэвшилтүүд одоо нэлээд гарсан ингэж хэлж байна. За өнөөдөр нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагын нэг цаашид анхаарах зүйл юу вэ гэвэл ер нь багийн иргэдийн нийтийн хурлыг чадах жоо. За иргэдийн төлөөлөгчдийн хурлаас хийж байгаа ажлаа өнөөдөр ард иргэдэд хөргөж сурталч асуудал их чухал юм аа. Хурлын байгууллага гэдэг бол олон түмний сонгогч олон түмний итгэлээр тогтсон байгууллага.
Итгэлийг хадгалах гол субъект бол бүх шатны хурлын төлөөлөгч. Тэгээд бүх шатны хурлын төлөөлөгчид өнөөдөр үүрэг хариуцлага их өндөр ухамсарлаж ажиллах ёстой гэж миний хувьд ингэж боддог юм. Өнгөрсөн 25 жилийн хугацаанд манай аймгийн бүх сум аймгийн төвшөнд орон нутгийн сонгуулийг 7 удаа хийж 3500 орчим сумын болон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч сонгогдсон сум орон нутгийнхаа хөгжлийн төлөө сэтгэл зүрэхээ зориулж иржээ. За 25 жилийн хугацаанд бол бид бас сайн зүйлүүдийг бол их хийсэн. Одоо хийж амжаагүй байгаа зүйлүүд бол асар их байгаа. Энэ бол бас үндсэн хуулийн тогтолцоотой холбоотой асуудлууд бас байгаа. Тийм учраас бол одоо ирээдүйд бол энэ зүйтэй байгаа зүйл дээр бол сайн анхаарал ирээдүйд гарах бэрхшээлийг бас тооцож одоо манай хурлын байгууллага бол өсөж хөгжинэ гэдэгт бол итгэлтэй байна. Таны хувьд одоо энэ өдөр бол баяр нэмсэн сайхан үйл явдал болж штэ. Монгол Улсын төрийн дэд одон медалаар ингрээ медалаа. За баярлалаа. Би улс нийгэмдээ бол 33 жил бол ажиллаж байгаа. Үүнээс Khuvsgul аймгийн ард иргэдийн хүнсний хангамжийг одоо дээшлүүлэх, ард иргэдэд хүнсээр хангах, малыг тэжээлээр хангах энэ одоо хүнс хөд аж ахуйн чиглэлд бол 30 гаруй жил ажилласан энэ одоо хөтөлбөрийг үнэлж төр захиргааны байгууллагаас энэ одоо нутгийн өөр өдрөдөөсний байгууллагын 25 жилийн яваар хөтөлбөрийн гавьяаны улаантугийн одоогоор шагнасан бол их баяртай байна. За ингээд та бүгдээ бол их баярлалаа гэж хэлье. Нутгийн өөр өдөр тусны байгууллагын 25 жилийн баярын өдөр үеийн хурлын төлөөлөгч дарга нарыг шагнаж урамшуулсан юм а. Мөн Лувсан цэрэнгийн нэрмж шагналаар Чанман өндөр сумын засаг дарга инх төвшин, Эренчлөм сумын засаг дарга Батсуур, за мөн Тариалан сумын засаг дарга Khuvsgul Далаа, Цагаавал сумын засаг дарга Түмэн баяр нарын сайжуудыг шагнаж урамшууллаа. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. Улсын их хурлын гишүүн, улсын их хурлын дэд даргын хамгаалан Мөрөн хотын хогийн цэг болон цэвэрлэх байгууламжийн үйл ажиллагаатай танилцлаа. За тэрээр Мөрөн сумын цэвэрлэх байгууламж хогийн асуудлыг эх 2 жилд аймаг сумын удирдлагуудтай хамтарч шин шатанд гаргахын төлөө анхаарлаа хандуулж ажиллана гэдгийг хэллээ. Хотоогчлолт үйлчлэгээний төв жилд 70-аас 100 тонн хогийг гараар ачдаг байна. За энэ төв 70 орчим ажилтнтай хог хаягдал хотын гэрэлтүүлэг ногоон байгууламж мөн зам талбайн цэвэрлэгийн арчилгааг хариуцдаг. За одоогийн хүчин чадлаар ажиллах нь хүндрэлтэй байгаа гэдгийг хотоогчлолт үйлчлэгээний төвийн дарга болон Мөрөн сумын засаг дарга, улсын хурлын дэд дарга инх хамгаалалд танилцууллаа. Улсын хурлын гишүүн, улсын хурлын дэд дарга инх хамгаалан Мөрөн сумын хогийн цэгийн үйл ажиллагаатай танилцлаа. За эндээс бол хотоогчлолт үйлчлэгээний төв болон Мөрөн сумаас энэ хогийн цэгийн үйл ажиллагааг сайжруулах, хоггүй Мөрөн хот болох тал дээр ямар ажлууд хийж байгаа талаарх мэдээллийг улсын хурлын гишүүн болоод улсын хурлын дэд даргад хэлсэн байгаа. За тэгэхээр хотоогчлолт үйлчлэгээний төвийн хувьд бол машин механизмаа сайжруулах юм бол мөн дээр нь цалингаа нэмчих юм бол орон тоо нэмэх шаардлагагүй гэдэг зүйлийг хэлж байна. За одоо ингээд энэ хотоогчлолт үйлчлэгээний төв болон Мөрөн сумаас тавьсан санал, за мөн улсын хурлын гишүүн, улсын хурлын дэд даргын одоо эдгээр тавьсан саналд ямар хариулт өгснийг үзэгч та бүхэндээ хүргье. Сард болохоор манайх чинь нийтдээ 1800-аас 2000 орчим тонн хогийг мэрэгжлийн байгууллага манайх тээвэрлэдэг. Зөвхөн хувийн хвшил аж ахуйн нэгжүүд бол тусдаа өөрсдөө бас нэг 7-800 орчим тонн хог идлэг бол өөрсдөө хоороо тээвэрлэж байгаа. За хамгийн гол юм бид нар хог хаягдлын менежментийг сайжруулах тал дээр бас нэг ажлын хэсэг байгуулад төлгөө гаргаад ингэ явж байгаа. За эхний ээлжинд бол энэ 2013 онд сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар энэ машинуудыг авч нэг парк шинжилсэн. За энээс өсөөс парк шинжилгээг одоо нэг 5 зил 130 чиргэлтэй зил 130 гэтэл 1970 онд ашиглалтанд орсон. Аль хэзээ анхлагдсан. Тэгээд урд хоримоо авч хойд хоримоо нөхөж явж ингэж л одоо хог хаягдaltaй тэмцэж байгаа. Тэгээ эхний ээлжинд бид нар танд бол санал өргүүлж байгаа юм гэхээр энэ хог хаягдлыг менежментийг сайжруулах төсөлд бас та энийг бүрэ гардаж ингэж бас хариуцж ингэж хүчин чармал гаргах гэж өгөөч гэж хүсэж байгаа. Тэгээ дээр нь эхний ээлжинд бол энэ дотроос бол энэ техник шинжилэх. Тэгээ хог хаягдлын одоо парк шинжилэх ажилд бас тодорхой бас асуудлуудыг бас дэвшүүлж байгаа маа. За бус тал дээр бол бид нар яг энэ орон тоогоо нэмэх, за тэгээд бусад одоо доторх одоо ногоон байгууламж, за тэгээд бусад зан талбай хариуцсан улсуудаа тоог нэмэх тал дээр өөрсдөө бололцоо, өөрсдөө хүчин чадлаар ингээд жил ирэх тусам бас нэг орон тоо нэмээд явж байгаа. За ингээд дээр нь бол гэрэлтүүлэгийн дээр нь бол энэ жил нэг нэмээд нэг он гараад нэг 2 нэмэгдэх байх. Одоо ч Мөрөн хотын нэг таны саналжгаа хэрэгжиж байгаа энэ
гэрэлтэй мөрийн хөтөлбөр хэрэгжиж эхлэхээр бүх хороолууд гэрэлтэй болоод эхлэхээр яг эдний засвар үйлчлэгээ арчлахаа бол яг энэ хотогч үйлчлэгийн төвд хариуцлага гэж. Тэгэхээр энэ дээр бас бид нар бас цаашдаас орон тоогоо нэмэх бүт зохион байгуулалтад илүү шинжлэх, техник хэрэгсээ шинжлэх зайлшгүй шаардлага бол гарч байгаа. За тэгэхээр манай мөрөн хот маань бол хүн амынхаа тоогоор одоо үгэнсэндээ 40,000 гаруй гарч байгаа тийм ээ. Тэгээд Монголын 4-р том хот. Тэгэхээр яг өнөөдөр Улаанбаатар хотод байгаа энэ агаарын бохирдол, хөрсний бохирдол, энэ хогны асуудал, гэрэлтүүлгийн асуудал, энэ замын төгжрлийн асуудлууд гэдэг энэ дэд үтсэд шийдэх юм зайлшгүй асуудлууд гарч ирчээд байна. За тэр зэсмээ өнөөдөр энэ мөрөн хотын хүн амын одоо энэ ачаалал нэлээд их өсөж байгаа. За тэгээд гэр хороололд бол үндсэндээ 11,000 өрх амьдарч байна уу тийм 11,000 өрх амьдарч байгаа. Тэгээд 11,000 өрхийн энэ хөрсний бохирдол, жорлонгийн асуудал хамгийн тулгымцсан асуудал. За хоёрдугаарт нь энэ хогны асуудал байгаа. Тэгээ 2012 оноос хэрэгжиж эхэлсэн шинэ мөрөн гэдэг энэ хөтөлбөрийн хүрээнд бол бид нэр мөрөнгөө гэрэлтэй болгоё, мөрөнгөө хоггүй болгоё. За мөрөнгийнхаа зам талбай энэ дэд үтсийн асуудлуудыг одоо шийдвэрлэе гэсэн ийм төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа. За тэгээд ямар ч байсан энэ жил бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар орон нутгийн хөгжлийн сан дээр бол нийт 9.9 тэрбум төгрөг хойрлогдож ирсэн байгаа. За энэ төслийн хүрээнд аймаг орон нутгийнхаа удирдлагуудтай бид нар ярилцаад энэ мөрөн хотын хогны менежментийн асуудлыг жаахан шин шатанд гаргая. Ер нь цаашдаа энэ 11 гэр хороолд амьдарч байгаа нэг 18 мянган айлын өрхүүдийн одоо хогоо ангилж хайдаг 11 мянган айлд одоо ийм хогийн сав өгөөд хогныхан тэр төрлөө шалтгаалаад хогийн сав өгөөд тэгээд хогоо ангилан ялгадаг. Тэгээ одоо манай энэ Болгон аймаг байна уу тийм ээ? Болгон аймагт одоо бас энэ жижиг хог боловсруулах юм жижиг үйлдвэр бас ирж суурилагдсан байгаа. Тэгэхээр энэ үйлдвэрүүдийг бол одоо явандаа бас энэ Khuvsgul аймаг дээр авчирч хийх хэрэгтэй юм байна. Ингэх юм бол бид нар хогч нь бас нөгөө талаас бас бизнес байгаа шүү дээ. Тийм ээ энэ хогийг дахин боловсруулах дээр бол энэ олон ажлын байр бий болох ийм боломжууд нь байж байгаа. Дандаа жижиг оврын үйлдвэрүүдээр шийддэг юм байлээ. Тэгэхээр бол энэ дээр одоо ингээд хогоо ангилан ялгаад тэгээд тодорхой хэмжээнд одоо тэр дахин боловсруулах үйлдвэрүүдийг бид нар авчирч суурилуулж чадах юм бол бас олон ажлын байр бий болох юм байна гэж бодож байгаа. Улсын хурлын гишүүн, улсын хурлын дэд даргын хамгаалан мөрөн сумын хувьд хамгийн том асуудал бол ажилгүйдэл. За ажлын байр шинээр бий болох асуудал байгаа. За тэгэхээр хогны менежмент сайжруулах, гэрэлтэй мөрөн хөтөлбөр хэрэгжиж эхлэх юм бол ажилгүй залуус ажилдаа орлоготой болох боломж байгааг харж байгаа. За мөрөн хотын цэвэрлэх байгууламж хогны асуудлыг эх 2 жилд аймаг сумын удирдлагуудтай хамтарч шин шатанд гаргахын төлөө анхаарлаа хандуулж ажиллана гэлээ. За улсын их хурлаас хог хаягдлын тухай хууль батлагдаж гарсан. За энэ хуулийг хэрэгжүүлэхэд тодорхой хэмжээний санхүүжилт хөрөнгө шаардлагатай. За үүнийг үе шаттайгаар улсын төсвийн хөрөнгө оруулалтанд шийдвэрлэх. За нөгөөтэйгүр манай аймагт олон улсын төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа. За дараагийн 38 сая долларын санхүүжилтээр нуурын баруун эргийн замыг хатуу уучлалтаа болгохоос гадна мөрөн хотыг аялал жуулчлалын хот болгон хөгжүүлэх. За мөн мөрөнгөөс хилэнт хүртэлх 6 км замыг хатуу уучлалтаа болгох. За хогны менежмент цэвэрлэх байгууламжийн асуудлыг шийдвэрлэх бүрэн бололцоо байгаа гэдгийг хэлсэн юм а. Манай аймагт өөрийн гэсэн байргуу байгууллага олон байгаа. За аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар л гэхэд аймгийн засаг даргын тамгын газрын байранд үйл ажиллагаа явуулж байсан. За тэгвэл эднийг шинэ байртай болж өнөөдөр нээлттэй хийлээ. За энд байгаль орчны харьяа байгууллагууд ажиллах юм байна. За аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын конторын барилга анх 2011 онд шав тавьж байсан. Төсөв мөнгөний бололцоог үгээс удааширсан ч 1 тэрбум төгрөгийн өртгөөр баригдаж ашиглалтанд орлоо. За шинэ байрны нээлтэнд улсын их хурлын гишүүн, улсын их хурлын дэд даргын хамгаалан, за аймгийн засаг дарга Гамболд, за мөн байгаль орчны байгууллагын даргаар ажиллаж байсан дарга нар гээд олон хүндэт зочид өргөдөө оролцлоо. Конторын барилга маань 13 ажлын өрөөтэй, 2 одоо машины гаражтай, 2 хурлын заалтай, архив, за мөн агуулгах зэрэг одоо өрөөнүүдтэй ийм одоо бас төрийн байгууллага одоо ажиллах бүрэн бололцоотой ийм одоо ажлын байр болсон. За энэ утгаараа бол манай албан хаагчдын ажиллах нөхцөл бараг одоо 1-2 дахин одоо нэмэгдсэн ийм одоо бас боломж үрдсэн ийм сайхан байрыг бид нар хүлээж авч урам зоригтой ажиллаж одоо байна. Бид энэ утгаараа бол байгаль орчны одоо чиглэлийн ажил асуудлаа бол нэн тэргуунд одоо тавьж чухалчилж энэ одоо ажлыг цаашдаа хэлбэлтгүй ажиллах одоо ийм одоо ихтгэл дүүрэн одоо ажиллаж байна. За ер нь байгаль орчныг хамгаалах
нөхөн сэргээх зохистой ашиглах одоо асуудал бол бүх нийтийн үйлс төдийгүй тухайн одоо хариуцсан байгууллагуудын гол одоо чиг үүргийн одоо асуудал учраас бид энэ чиглэлийн ажлыг хууль тогтоомжийнхаа хүрээнд иргэдэд одоо түшгэлсэн, иргэдийн оролцоог нэмэгдүүлсэн, иргэд аж ахуйн нэгж байгууллагадаа мэргэжил арга зүйгээр одоо хангасан хуулийг одоо совцолжилсан ийм одоо хэлбэрийн ажлыг онц одоо чухал одоо болгож хэрэгжүүлж одоо ажиллана гэж одоо бодож байна. Барилгын ажил эхлүүлэхэд тийм хялбар байгаагүй. Бэрхшээлтэй тулгарч байж барилгын асуудлыг шийдүүлж чадсан байна. Өнөөдөр байгаль орчин аяж жуулчлалын салбарын маань өөрийн гэсэн өргөөтэй болж байгаад их бэлэгшээж байна. Анх 2010 онд аймгийн засаг дарга асан Цэрэнжив дарга маань байгаль орчин аяж жуулчлалын яамд сонсгол хэлцүүлсэн. Тэр үед Цэрэнжив даргатай бас нэлээд арга хэмжээнд орж шахуулын бадаж очиж ирсэн. Тэгээ ганц сайд маань бол маш их сайхан зөвлөлийн хурлаар хэлэлцээ байгаа нөхцөл байдлыг бол одоо зөвлөлийн хурлаар хэлэлцээд за ингээд бол хэд хэдэн асуудлыг шууд шийдчихсэн. Байгаль орчин аяж жуулчлалын газрыг бол өөрийн ийм орд өргөөтэй болгоход эхний 100 сая төгрөгийн санхүүжилтийн асуудлыг шийдснээ гадна за дээр нь бол програм машины асуудлыг шууд шийдчихсэн. Би ч одоо 2009 оны 4 сараас 14 оны 1 сарын 6 хүртэл одоо 4 жил 8 сар 5 хоногийг энэ албыг хассан. Тэгээд эндээ бол их бэлэгшээж явдаг. За ер нь бол асуудлыг шийдэх чиглэлд улсын их хурл засгийн газрын төвчөнд бол байгаль орчны яамны одоо санхүүжилтийн хүрээнд энэ асуудлыг шийдэж гисэнд бол талархалж байна. Байгаль орчин аяж жуулчлалын газрын дараагаар ажиллаж хагаад тэтгэвртэй гарсан. 40 гаруй жил ажилласан байна нийт. Барилгын ажлын гүйцэтгэгчээр Идэр Чанман компани ажилласан байна. Байгаль орчин аялал жуулчлалын газар шинэ байртай болсноор байгаль орчны харьяа байгууллагууд нэг дороо үйл ажиллагаа явуулах гээд олон давуу талтай болж байгаа юм а. Байгаль орчин аялал жуулчлалын газраас энэ байраа арга гамтаа ашиглахаас гадна орчноо тогтжуулж Мөрөн хотын өнгө үзэмж сайжруулсан ногоон байгууламжтай болно гэдгийг хэлж байсан юм а. Хамтаа үзэгчдтэй баярлалаа. Дараагийн мэдээг танилцуулъя. За манай аймагт өөртөө ихтэй, за ажлын байр бий болгох чадвартай, за зорилго чиглэлтэй гэсэн 50 залуучуудын хөлмөр эрхлэлтийн гарааны бизнесийг дэмжих старт ап хөтөлбөрт хамрагдлаа. За эдгээр залуусын бичсэн хамгийн сайн нэг төслийг аймгийн хөлмөр халамж үйлчлэгээний газраас за 10 сая төгрөгөөр санхүүжүүлэх юм байна. Манай аймагт 2017 онд ажил идэвхтэй хаагчаар 1100 гаруй хүн бүртгүүлсэн байна. Гэсэн ч эдгээр иргэдийн дунд 15-аас 35 хүртэлх насны залуучуудын хандлт буурч байгаа юм байна. За үүнтэй холбогдуулан тэднийг идэвхжүүлэх, ажлын байр бий болгох, хандлагыг нь өөрчлөх зорилгоор аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас залуусын манлайлал хөгжлийн түүчээ 2017 зөвлөгөөнийг зохион байгуулсан. За зөвлөгөөнд ажил идэвхтэй хайж байгаа 15-аас 35 насны залуусын төлөөлөл, за мөн зорилттой өрхийн хөгжил хамгааллыг сайжруулах үндэсний хөтөлбөрт хамрагдж байгаа өрхийн төлөөлөлгээд 150 гаруй хүн оролцлоо. Зөвлөгөөнд оролцсон 150 залуугаас 50-ыг нь сонгон шалгаруулж, залуучуудын хөдөлмөр эрхлэлт гарааны бизнесийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд залуучуудын дунд гарааны бизнесийг дэмжих сургалтанд хамруулж байгаамаа. За энэ залуучууд одоо яаж шалгарсан юм бэ гэхээр ер нь өөрсдөө гэсэн бизнесийн санаатай, өөрсдийн гэсэн том зорилготой, бас тодорхой хэмжээний бас нэг бизнесийг эхлүүлэх тийм анхсны сургалтанд суусан хэсэг бүлэг залуучууд байсан. Мөн дээрээс нь одоо өөрсдийн гэсэн бизнесийн санаагаа олоогүй ч гэсэн бас хүсэл эрмэлзэлтэй өөрсдөө тийм хүсэл эрмэлзэлтэй залуучууд байсан. Тэгээд энэ өөрсдийнхөө хүслийг одоо бас одоо манай 3 хоногийн багш нарын сургалтанд ирж байгаа мэргэжлийн багш нар маань бас нэг тодорхой хэмжээний асуулт ярилцлага аваад тэгээд үнэхээр боломж юм байна гэсэн залуучдыг бол сонгож аваад энэ 3 хоногийн сургалтаа бол хийж байгаа. Одоо энэ 3 хоногийн сургалт дуусаад одоо эндээс нэг залууг нь хамгийн сайн одоо төсөөл бичсэн хүнийг одоо дэмжинэ гэдэг байгаа шүү. За энэ 3 хоногийн сургалтанд одоо өөрийн гэсэн санаагаа бол дэвшүүлээд тэрийг бол одоо төсөл хөтөлбөр болгож бичээд дэмжүүлж болно. Мөн бас энэ сургалтын явцад бас өөрийн гэсэн бас санаагаа олоод бас төсөл хөтөлбөр бичээд нэг арга аргачлалтаа зохион байгуулад бас шалгарч болно. Гэхдээ энэ одоо байгаа 50 залуучуудыг бол одоо бид нар 50-ыг дэмжих бол боломжгүй тийм ээ. Үнэхээр сайн төсөл бичсэн одоо үнэхээр цаашдаа ирээдүйдээ байгаа энэ шин санааг дэмжин нэг хүн байж болно. Одоо энэ хүмүүс маань өөрсдөө бүлэг болоод тэгээ бүлгэрээс одоо дэмжиж болно. Бидний бол нэг иргэн төлөвлөлт нөхцөлтэй хойжлын хасаад 10 сая төгрөгийг бол дэмжихээр бол одоо тусгацсан байгаа. Энэхүү сургалт нь бол одоо 3 өдрийн сургалт байдаг. За энэ стартап арга хэмжээ гэдэг нь бизнесийн санаагаа
олох, бизнесийн санаагаа үнэлэх, за бизнесийн санаагаа хөгжүүлэх, за энэ бизнесийн санаан дээр баг бүрдүүлэлт хийдэг. За энэ бизнесийн санааг менторийн зөвлөгөөний тусламжаар хөгжүүлсэн 54 цагийн арга хэмжээг бол стартап викенд гэж нэрлэж байгаа. За тэгэхээр энэ арга хэмжээр эхлээд яг энэ стартап викендийн арга хэмжээний дагуу бол бид нар нэгдүгээрт нь санаагаа яаж тодорхойлох юм, бизнесийн санааг хөгжүүлэх сэтгэлгээ нь ямар байгаа, суур одоо сэтгэл зүйн хувьд бэлтгэлийг хувь хүмүүсийн хувьд ямар байна. За энэ бизнесийн санаагаа үнэлгээ хийгээд хөгжүүлэх нь эхний өдөр. За хоёрдугаар өдөр бол тухайн гаргасан бизнесийн санаагаа үнэлсэний дараа загварчилдаг. За бизнесийн загварчил гэдэг маань юу юм бэ гэхээр тухайн бизнестэй холбоотой түүхий бэлтгэл, хэрэглэгчид хаанаас одоо хэрэглэгчээс бараа бүтээгдэхүүнээ татахын түүхий материалаа хаанаас авахын гэсэн ийм түншлэгчийг бүгдийг нь одоо хавтгаа дээр дүрслэн харахыг бол бизнесийн загварчил гэдэг. За 3 дахь өдөр бол энэ бизнесийн загварчлаа гаргаад ирэхээр гарах зардлын урсгалаа тодорхойлоод орлогын урсгал нь хаанаас орох юм гэдгийг тодорхойлж агаад бизнес төсөл төлөвлөгөө боловсруулдаг. За энэ бизнес төсөл төлөвлөгөөн дээр одоо нэг бүтээгдэхүүний өртөг хэд байхын, хөрөнгө оруулалтын нийт хэмжээ маань хэд байхын гэдгээ тодорхойлоод за үүний дараа болохоор энэ төслийнхаа үндсэн санааг маш богино хугацаанд pitch гэж нэрлэдэг байгаа. Бизнес санааныхаа төслийг богино хугацаанд танилцуулах аргачлал суралцаад за энэ аргачлалаараа бизнесийнхаа төслийг танилцуулаад хөрөнгө оруулалт авах юм аа. Ерөөсөө ийм 3 өдрийн ийм арга хэмжээ байгаа. Залуус 10 сая төгрөгөндөө гол нь биш хамгийн гол нь энэ сургалтанд хамрагдаж олон зүйл сурч мэдж авсан гэдгээ хэлж байсан юм а. Энэ үнэхээр ач холбогдолтой юм а. 15-аас 34 насны залуучууд ажилгүйдлийн төвшин Монгол улсын хэмжээнд 6 дүүрэг гэх тийм ээ. Дүүргийн дараа манай аймаг орж байгаа юм байна. Хүн ам ихтэй. Энэ хүмүүсийг идэвхжүүлэх зорилгоор залуучуудад хэрэгсэн иймэрхүү үйл ажиллагааг ойр ойрхон зохион байгуулвал энэ хүмүүс маань илүү их мэдээлэлтэй болно. Энэ 10 сая төгрөгөндөө гол нь биш л дээ тийм ээ. Чухал зүйл нь юу гэхээр эндээс мэдээлэл аваад өөрийнхөө одоо өдөө хүртэл бодоод ирсэн бизнесээ тийм ээ. Санаагаа бодит болгоод хэрэгжүүлэх юм боломж нь нээлттэй болох юм болов гэсэн ийм бодол төрлөө л дээ. Одоо нэг 5 хүнийг сонгоно гэж байгаа шүү дээ 5 хүртэл хүнтэй баг. Тэр нь сонгохдохгүй ч байсан ер нь яг дотроо бодоол явдаг тийм хувийн бизнес эхлүүлэх төр санаагаа ямар ч байсан анхны мэдгэдэгхүүнтэй болж авъя гэсэн зорилготой л сууж байна. Одоо энд бол 3 хоногийн вакуумчлсан сургалтанд хамрагдаж байна тийм ээ. Гарааны одоо шинэ бизнес эхлэх аргачлалаа заалгаж байна. Магадгүй одоо энд одоо чиний төсөл шалгарсан тохиолдолд бизнесний эрхтэй сургалтын төвлөл байгуулсан гэж бодож байна. Өдөр өнжүүлэлтэйгээ хамтраад англи хэлээ давхар заачдаг. За залуучуудын стартап сургалтанд хамрагдсан залууст 3 өдрийн вакуумжуулсан сургалтыг зохион байгууллаа. За залуус эндээс олсон мэдлэгээрээ за амьдрал ахуйгаа дээшлүүлэх төсөл хөтөлбөр бичих гээд за шинэ бизнесийн санаануудаа гаргаж төсөл хөтөлбөрт хамрагдах үе таалгаа нээж байгаамаа. Бид үзэгч та бүхэндээ мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийн их сурвалжийг 7038 84 41 дугаарын утсаар авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраарай баяр та.